За би энэ ажлыг бол үнэхээр их дэмжиж байгаа. А гэхдээ сая бол нэлээдэн гүшүүд ярьчлаа. Ариун зай сайд өөрөө ч гэсэн ярьж байна. А нэгдүгээр нь сангийн үйл ажиллагаа энэ зарцуулалт бол шилэн байх хэвээр. Бид одоо ийм маягаар явж байгаа төрийн бас байгууллагуудыг маш сайн мэдж байна. Хүүхдийн төлөө гингүүт бол монголчууд бол үнэхээр хандилдаг гэдгэн сая энэ фонд үүсгэх цагт бол харагдсан. Нэгдүгээр нь данс үйл ажиллагаа шилэн байх хэвээр, хяналттай байх хэвээр, үр дүнтэй байх хэвээр. За хоёрдугаарт нь энэ зөвхөн урлаг спортоор амжилт гаргасан хүүхдүүдэд энэ сан зориулагдах биш. Ялангуяа одоо өнөөдөр зөвхөн одоо гэрийнхээ орчинд жилдээ 20 мянган хүүхэд хүчирхийлэл дүртэж байна гэж байна. Энэ хүүхдийн төлөө фондод одоо нэцэг эхчүүдийн оролцоог илүү сайжруулж тэдний одоо энэ ухамсарыг илүү сайжруулах хүүхдүүдэд үл хайрлах хүчирхийлэл давтуулдаггүй байх тал дээр энэ яам нэлээ өөртөө ажиллаад гэр бүл хүүхэд хөгжлийн залуучуудын газар нь ажиллаад энэ сангийн мөнгийн тодорхой одоо зарцуулалтыг бас энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд энэ эрсдэлт нөхцөлд байгаа хүүхдүүд энэ хүүхд хамгааллын ажилд бас зарцуулдаг байгаасай энэ талын сандыг бас оруулаасай гэж хүсэж байна. За тэгээд ер нь бол төрийн байгууллага нь илүү хариуцлагатай ажиллаж чиж дараагийн сан манчин дагаад хариуцлагатай явах баха. Тэгэхээр ариун зай сайдыг энэ агентлагийнхаа үйл ажиллагаанд нэлээ анхаарал бас хандуулаач ээ гэж хүсэж байна. За тэгээ энэ одоо хуулийн төслийг дэмжиж байна. За дэмжиж өгөллөө. Одоо өргөмшүүн төмөр